Эхлэл жоо нэг. Sorry, би анх удаа интро явах уу? Тэгээ чи би дөрвөн анги дээр интро явах уу гэсэн чи юу баяр тэгээ яриад байсан. Одоо нэг худлаа нэг ийм кино үзэх чинь гэж. За, тэгээ ийм нэгэн дурлал лөө. Тийм, ийм нэгэн дурлал. Ийм нэгэн дурлал гэхээр одоо ямар юу бодож байгаад ийм нэг Нэг иймэрхүү л дурлал. Яг энэ үеийн одоо энэс хойш нэг иймэрхүү гоё rom com гараагүй байх. Тийм, rom com гэх үү. Тийм шүү дээ. Нөгөө нэг гоёлын наашинд машинд эдэр чинь нэг үе үсттэй. Тийм, сайн уу амьдрал нь. Тийм. Бас тийм байна тийм. Сайн уу амьдрал нь мэддэггүй юм уу? Үгүй. Тэгчдийн бэлэгт гээд. Үгүй. Үүх. Харин би ямар ч монгол кино мэдэхгүй болохоор л чамтай ингээд сууж штэ. За, баярлалаа. За, юм нэг нь. За, дурлалцны ах мах аймар од байсан. Ах энд гарч ирд юм уу? Үгүй, дуу нь аймар од. Аа. Comeback хийв та. Одоо маникюр. Сайн ах болсон л за тэр чинь. Би ч тэр нь балаараа цааш харж чадахгүй. Яах юм? Тэр. Чиний үгс арзгар бол одоо минийх юу? Үгүй, чиний чи богинохон болохоор болов. Сэгсгэр арзгар сэгсгэр хоёр. Аа, би нэг хараач хөөрхөн нэр мөртэй байна. Юу? Манай найз. Аа. Хөөрхөн юм аа. Барби болохоор. Үшээ ямар ямар туранхай муранхай юм. Аймар залуухан малуухан. Наад чи юу хороо хороо. Тэгэж унтахгүй яах. Хин үнжлэг унталтай тэ хэн юм бэ? Энэхүү та нарын явах цаг болж байгаа юм биш үү? За. Цаг болж байгаа. Е. 8 боллоо. Бөөх л. Тийм орой болсон юм уу? Яана, одоо амжихгүй шүү дээ. Ээ. Ээж нь Аа, ингэж тэр хэцүү шүү дээ. Цагаан ингээ очиод зогсоочмоор. Гэхдээ яг ингээд энэ тийрэлтний дараах нэг юм нам гүн байж. Тайвшрал нь аймар гоё тий. Ингээд амьдрал 10 минут дутуу байна, хурдлаач. Ямар аймар том. Би сая аймар жижигхэн цаг гэж бодсон шүү. Гэсэн нэг ийм юм ба. Бараг өрөөнөөсөө том цаг байж. Бараг толгой шиг нь том цаг. Аа, сайн нэр юу гэнэ? Яс амжуулсан өнөхөр. Юу болоод байгаа юм бэ? Хөлөнд ороо заавал тэгж жилд нэг нэдтэй. Энэ уу саяны гүнжлэг унтаад сах биш тэ. Энэ ах аймар царайлаг байсан тий. Надад аймар царайлаг Тийм ээ, царайлаг юм байна. 600 6. Ой. Хөмсөн өмсгөн ямар айхтар юм бэ? Тэр яах вэ? Мөнгө нууцсан уу юу? Баахан сүү 600 гэсэн барим. Ой, чи гээл биш үү? Энэ хоёр нь зүгээр л гангалаад идэг. Харин тэ. Бие бэлдээ нэгэ тэ. Энэ үед яг ингээд принтер гацчих. Харин тэ. Хөө энийг эндээ ингээд шургуулчулээ тэ. Тийм. Аа, чин дээр юм. Орон болчих юм шүү. Я намайг зүгээр яаж. За, юм амаа юм чи. Амцаа. За, гэ гэ гэ. Босуу баримдаа юу гэдэг вэ чи? Тэгтээ аах айгуу гоё жүжигчин тий. Надад аймар таалагдчих. Сүүл рүү л аймар гоё болсон шин. Үгүй, чи цайгаа уугаад явахгүй юм уу? Зүгээрээ. Алдсан шүү. Мандухай цацаатан киноны. Аа, Тийм шүү. худлаа. Нээрээ. Үуч. Нөгөөдгөөс нь дуусах биш. Хүй. Хүй. Тэгтээ чи 3 1 3 1 хийсэн мэт дээ. Мэдээс Э хүүрээ. Муухай новшин юм бэ тий. Хоёулаа унтаж унтчихсан. Босч ирсэн. Тэгтээ чи гурван хүнийхээ хийсэн мэт тий. Аа, эмоцийн тав. Ээ. Тав билүү. Тийм л ах, энэ уус ийм хэлбэртэй чинь тав шүү дээ. Туулай хүүгээд юм. Тэр гол нь явж байгаа шүү дээ. Аа, ийм юм уу? Тий. Багш нартай мэтгэлцээд амигаа олгодог залуу юу? Одон ах тэгтээ бас надад аймар таалагдсан. Америк сургуульд урилгаар сурахаар байсан гээл очиж. Аймар хөөрхөн тий. Тийм Аймар хөөрхөн санагдав. байгаа үстэй. Би яас овоо юм бэ? Ганц хоёр юм асуу. Энэ хоёр Хийсэн гэж бодсон шин. хичээл нэмэргүй зэмлэл нэмэртэй найзууд юм биш үү? Аргалаарай. За тэгээ тэгээ. Жодоо. Ахаа. Нэг ийм хонхнууд аймар их байсан тий. Манай гэрт одоо ч байгаа. Байд юм. Ой. Йоо, баярмагч. Ихчээ. Оо. Энэ бас аймар хөөрхөн ихчээсэн. Бүгд л аймар хөөрхөн байсан минь. Энэ үеийн цэнгэртэй нь одоо мод буцаад орж байгаа шүү. Тийм. Юу яагаад яргавраад байгаа яргавраад юу Ярванаад. Ярванаад байгаа юм бэ, аймар хөөрхөн хийж байгаа чинь. Ийм аяга сүү ингээд 600 гэж боддог. Тэгэхдээ ямар psychopath нь ийм аяга сүүтэй юм бэ? Тийм. Тулаа хүү. Тэгээ түрүүний баахан байна. Аа, дандаа ирж сүү уугаад байдаг юм биш. Crush юм шүү. Аа. Бас. Аа нэг. Угаасаа яг нэг юм сонь туулай шиг хүүхэн мэн тий. Туулай хүү. Туулай хүү гэдэг шин. Саний залуу. Тийм. Нэг юм найзуудын групп болгонд нэг юм ганцаархнаа ингээд зожигроод байж байдаг хүн байдаг те. Ингээ бүгд ингээд сайхан ууж нууц наригдах чинь уучлаарай ээж гэхдээ тийм шүү. Болонд очсон юм болсон. Эсвэл ингээ унтаж мунтцсан байж байдаг те. Тэрийн гэхдээ хамгийн хөөрхөн охин очиж эргүүлээд байдаг те хамгийн гоё. Яа. Охидод нүдэнд чи яг юу тохиолдоод? Энэ Tiger гэхдээ аймар гоё савлгаатай өө юу хай юу гэж байгаа юм бэ? Бараг идлээ. Ах үзүүдээ юу зүүцэн юм бэ тэр харсан уу? Хараагүй. Хараач те марихуанагийн мангар тун зүүцэн байгаас хараач. Аль энэ хэн үү? Тэ. Аа тийм байж тээ. Аймар кодрлог үеж идэв. Риана цаашаа биш. Гала гэх үү? Тийм ээ. Тийм гал. Ой харин тий. Тасарчиж. За туулайг өөдөө мэдсээр байж штэ. Наа чи бүтэн 2 хоног шахуу нойргүй явж аргагүй штэ. Одоо гана хоёр цаадаас гэж. Oh no. Энэ нөгөө нэг царайлаг гэдээсэн залуу чи ардаа rat tail тийм биш. Юу юм тэр? Эзэг. Аа тийм шүү дээ. Тэгээ тэр нь аймар гоё санагдахгүй нь? Үгүй. Би бол гэртээ өөрийнхөө зургийг ингэж томоор хэвлүүлж тавина гэж байна. За. Амжилт. Энэ Mickey Mouse нэг л буруу өнгөтэй байна те. Нэг юм ягаан шоколадын дүрт. Өө ой. Я бэлэр юм бэ? Гэхдээ хүн болгоны зан юм шүү. Эрэгтэй хүн болгоны мэддэг. Яна. Би л нүдэн л. Бүр сар өнгөрөхгүй. Тэгээ тэр охиноос айгүй гоё гоё хүүхдээ мессеж ирнэ. Тэгээ би бүр тэрэнд яа үнэн дурлаж байгаа юм чинь. Тэгээ нэг өдөр хоёулаа уулзъя гээд уулзсан чинь харин 5 дугаар анги. Ой чат. Аа. Чат яг нэг иймэрхүү байсан дээ. Ее ихч тэгтээ яаж байгаа юм бэ? Түрүүний цагаан талын өвчг нь мөн үү? Харин бараг тэрний резюмер мөн байна тий. Тийм. Үу Өөх. Аа. Та нар аавгаа сонсохгүй байхдаа яад юм бэ? Энд чинь классик байхгүй юу? Зөв ярьж шít. Зөв ярьж. Stupid. Миний найз ааваа сонсгоо. Манай баруун дуршаал шал ондоо шүү. Энэ ямар гоё үг вэ? Манай баруун дуршаал ондоо шүү. Тэр удлаа миний найз. 2 сар. Яа, бас л Бас л хугацаа ч тийм үстэй. 2 сарын дотор юу ч болж болно. Малгайтайгаа унтсан баг. Энэ аймар хөөрхөн дөө тий. Би их сан. Нэ. Юу ямар муухай эвгүй байрлалтай тасарсан юм бэ? Ах нэг л дүрдээ орохгүй байна да. Ахтай бараг хөгшрөөгүй юм шүү. Одоо ингэ харахад. Ийм жоо хүчээ царайтай хүмүүс ч уус хөгшөрдөг юм шүү. Эсвэл хөгшин царайтай юм болов уу? Хөгшөрдөг. Муухай. Огурцыг нэг шүүсүү. Огурцыг гаргаж идэх гээд. Аа сахилга. Ее. Яна. Дуус дуус. Их чи хувцас авсан чи. Юу вэ? Бараг үгсэн юм Оо юу аймар сүртэй. Үгүй YouTube дээр ийм байж болж байгаа юм уу? Бүр энээс аймар хэсгүүд байдаг. Oh my god. Энэ кинон дээр үзсэн байдаг те би. Үгүй энэ кинон дээр биш шүү. Тийм хэсгүүдтэй кино. Хэзээ нэг энэ ахын орон ингээд те энэ явчаад ирээд тэг ингээ манай хүүхдүүд ингээ мал царайлал ингээ явж байгаа болоо ш. Аймар чийлэрсэн те. Chill time болцоо орж ирж байсан, зүгээр хүүхэд нь зүгээр тэнд Шоуд. Тэ нэг хачин залуутай. Гоё л залуу. Шүү. Яг энэтхэг кино шиг юм болоод энэ тий. Ее, дээшээ дээшээ дээшээ. Угаасаа орж ирж байхад нь хэзээ ч хүн доошоо явдаггүй л байхгүй юу? Дээшээгээ авирдаг юм мэддэг юм уу? Энэ нөгөө ухаалаг цоож байгааг болохоор бас түлхүүрээ эргүүлэх гэж уддаг байсан тий. Бас хөөрхөн цаг авдаг. Одоо бол зүгээр хуруугаан шүү. Тун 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 гээд ороод Тэгээд шууд ороод ир. Та чи маргааш ирнэ үү яасан? Дугаа гараад. Дуу гарахаар гэхдээ яа буцаа хүрээд ирдэг юм бол тэнцээний нөхүүлээ цаашаа явж болдгоо юм. Яаж нөхөх юм? Запас дугуйгаа Өгч энэ төр байдаг. Гэхдээ загасанд явж байвал запас дугуйгаа авч явж байгаарэ. Е. Е, дуулаагүйгээр My мартчихсан. God. Ямар тэнэг юм бэ? Яаж л энэ хэзээд оронд нь ороо хэвтчихдэг. Өөр залуу тол хэвтчихсэн юм шүү дээ. Биш юу аав, энэ манай ангийн залуу манай ангийн байнд байгаа юм аа. Хэн итгэв те. Би энэ чинь унтчихсан юм аа. Унтчихсан. Биш аав, би тэр Гэхдээ энэ аав ямар сүртэй юм бэ? Эднэр чинь оюутнууд биз дээ. Чи юу болоод байгаа юм бэ? Ага, би тэр өчигдөр ангиараа шоудаад тэгээд энд ирээд унтчих. Энэ залуу яах ч энэ чинь юу бид тэр зүгээр найзууд байхгүй юу? Би бид хоёр зүгээр найз тэ. Текст зураг руу харсан. Мартсан байх үст. Найзыгаа мартсан байдаг. Мартчихсан. Дуулаагүй хайцсан. Тулчиж. Ее. За аха. Хэзээ чи бид ах дуу болж байгаа. Одоо ааваа. Арасаа. Аха. Гэхдээ ямар сүртэй юм бэ? Энэ ч одоо ингээ найз охиных нь найз залуу байсан бол яах юм бэ? Тийм үстэй амар юм балиар юм тийм дээрлэхүү байна гэж байхгүй тийм ч том болцоо охинтой үгүй юм үү? 10 жил юм уу? Үгүй үү? Оюутан мэт надад. Хөөч. Энэ хаана ийм таван давхар хауснууд байсан юм бэ? Үгүй орон сууцнууд. Энэ халдварт малдварт. Оо шал өөр юм яриа. Чи ингээд аав байсан бол ингэх байсан юм ингээд оюутан болцоо охин нь ингээд Хэрвээ би аав байсан бол тэгэхгүй. Харин тийм зүгээр л чимээгүй сайн уу миний хөөлгийн үсттэй. Гэхдээ яг зүгээр ингээд яг зүгээр сууж байсан бол өөр тий. Яг оронд нь тэгэл бас жоохон. Аха, би яагаад ч тий. Яг анхны Гэтэл том болсон шүү дээ. Тэгээд сонин шүү дээ. Тэгээд чи өөрөө ирэх цагтаа ирээгүй үсттэй. Үгүй би гэртээ хэдэн цагт ирэх нь ямар хамаатай юм. Энэ чинь миний гэр. Ир хүн хэлсэндээ л авах хэрэгтэй. Та мэдэхгүй. Энэ аав угаасаа шал сүртэй л. Тэгэхээр одоо хүний амьжиргааны хамгийн наад бол орон сууцны асуудал бол хүнийхээ нам Голынх нөгөө гэр эзний охин мөн үү? Биш. Юу болсон бэ? Муу юм уу? Муу юм шүү. Тэр чинь хаашаа алга болчих. Хайчсан мэдвэл. Та нар надад хэлэхгүй яасан. бол одоо орон сууцны Юу юм юм Ямар юм аяыг үлдсэн. Тэр ах чамайг хааш нь авч явсан. сууцтай байж ажил Нэрээ хааш нь авч ирсэн бол Зүг зүгээр байж байхад нохойн шинжилгээ. Амар дажгүй аав юм шүү. Нохойн шинжилгээ өгнө. Дох тийм түгээмэл үуч юм уу? Гэнэт randomly охиных нь ангийн хүүхэд нохтой байна гэсэн. Байнгын өвчтөд ирэхгүй болохоор орлого муудаад ах юм а тийм ээ. Ой, 600 төгрөгийн сүүн дээр орлого муудуулаад байгаа нууш гэж. Нохойн шинжилгээ өгчөөд ирлээ. Нөгөө сүүний хүүхэд чи ирж байна. Сүүний хүүхэд гэж. Эгчээ үсний засалт дээр гал юм ээ. Шууд ингэмээр санагдчихлаа. Энд чи ийм амар их хичээл хийдэг ямар ангийн хүүхэд юм бол? Эдийн засгийн ангийн хүүхэд. МУИС-ийн 5 чи эдийн засгийн сургууль шүү дээ. Олон ярилж. Дипломат чи эдээс дипломат хүүхдүүд. Тэгээ бид нар ч гэсэн амар хичээл хийдэг л байсан бид нар чинь өөртөө. Тэгсэн ч гэсэн. Энэ гэхдээ сүү тарагнууд энийг спонсорлсон юм байна тийм үү? Хувьцаат компани уу? Талаас хэдэн төгрөг хийж явуулах юм. Йоо, чуу. Нэг л мэдэхэд. Хараач тэ ард нь тэр сүүний юу лого энэ тэр. Чи Болдтой уулзаач. Нөө тэр нээрээ ямар аймар адилхан юм бэ тий. Тэтгэлэг өгдөг гэсэн шүү дээ. Хүүхэд угаасаа эхний хүүхэд угаасаа аавыгаа дуурайдаг. Нэг оюутан хүүхдийн нэг хоол ундных нь мөнгө төгрөгийг дагаад байх уу? Тэгээд ч ер нь ходоод хоосон байвал тархи сэргэг ажилладаг аа гэж нэг үг байдгийн. Баа шугам зураг. Хөгжилтэй. Манай аавын хамгийн сайн хийдэг юм шүү дээ. Байхгүй юу? Давхарлах нь аймар гоё тий. Тэр охиндоо өөрийгөө Зурж дуусч. Ингээд яг зөв тий. Цаашаа жинхэнэ Forest Co, Costa Rica. Энэ Forest Co гэж юу юм? Тэр цоол байх хэрэгтэй. Энэ Зүгээр учрал гişүн энийгээ хэлж өгөхгүй бол ингээ өөртөө авсаллаа шүү. Forest of Хажууд ч суугаа охин Forest of Цаасны утгаарыг ямар ширтсэн наач. Эхлээд танилцахдаа яаж яриа өгдөг зүгээр үү? Эхлээд үү? Эхлээд хамгийн гол нь заяа. Байгаа. Чи оюутан байхдаа тэгэхдээ цаасны утгаар зөндөө юм ирчихсэн үү? Би бол зөндөө л юм ирчихсэн. Бүр гуяа гэрч. Би ч гэсэн ойлгож байна уу? Тэг ингээ 0 ороод цус мус алдсан. Зүгээр Хажуу талын хүмүүс намайг ингээ цус алдсан гэж. Кафе зөөгч хийдгээ. Яг энэ арга нь Тэгэхээр чи ээжийн дайсан дээр хүртэл үргэлжилсэн. Тэгвэл танайд барын Ятад би тэрийг үзээгүй. За нэг юм арга байт. Асууна. Тэгэхээр цаад охин чинь Хунгийн нүд гэдэг. Энэ сэргэлэн хөгжилтэй байна. Намайг оролдоод байгаа юм байна гэж ойлгонгуутаа Яагаад юм бүтлгүй юм зааж өгөөд байгаа юм бэ? Ойлгож байна уу? Тэгэхээр болно шүү дээ. Амархан шүү дээ. Ер нь бол аягүй амархан шүү дээ. Чам дээр нэг залуу ирсэн ээ. Танад барын хил байх. Чи Би ч тэ зөөгчтэй тий. Ойлгомжтой шүү дээ. Байхгүй байгаас миний хэлэл байна гэдээ өөрөө хэл. Би чамд яа Зэгт энэ ямар хөгжилтэй байна вэ гэж бодох. Үгүй ингээ би энэ ямар кино үзэх үү гэж асуухад чаддаггүй. Бодолж их номын би мэдээ. Тэгэл хэсэг байж байгаад толгоогоо мөрөн дээр нь тавьчих. Кино үзэж байгаад хажууд ингээ унтж байгаа юм шиг царайлаад унтаад байвал би бүр аймар тэрэх байгаа. Би угаасаа ингээ хамт юм үзэж байгаад ингээ унтчихдаг хүмүүсээс үнэн тэрдэг. Хамт нэг зорилгын төлөө тууштай л явцгаая л та тийм үстэй. Энэ чинь бас унтмаар л. Ямар хөөрхөн урт үстэй юм бэ? Ээжээ. Энэ ч аймар айлын сайн охин шиг харагдаад байгаа юм. Яах юм бэ миний охин? Одоо орой болчихлоо. Эгч гэхдээ тэр үед яг шууруулж исэн байхаа тий. Яасан ээжээ? Миний охин ийм орой Байж та. Нанс логс. Энэ хоёр чинь хэцүү анги дээр хоёулаа тоглодог лүү? Үгүй. Ээж охин хоёр болдог лүү? Үгүй. Аа үгүй лүү. Ээж нь гэхдээ энэ охин биш. Усуу тааралдвал яа. Тийм юм шүү. Зүгээрээ Тэг хэцүү анги үзсэн л юм биш. яваад ирнэ. Та эмээ Тэр чинь бол од болж шин. Бас тийм ээ. Яалаа гэж тийж минь одоо уухгүй бол болохгүй. Энэ ч ямар гоё өвчтэй юм бэ? Би яг ийм өвчтэй болох зорилготой л байсан л да. Тэгээ яасан. За ээжийн охин болгоомжтой яваарай. Бас тийм амархан зорилго Харин биш юм байна. Уруулын мутгаар юу гэж бичсэн юм бэ? Сата энд байсан гэж. Юу? Сата яа дараа толгойд чинь тийм үг орж ирсэн. Ой, яагаад юм жогтой хараад байна? Этнийх өнөөдөр цөм хийсэн. 600 ашиг. 600 төгрөгийн сүү зарчлаа шүү дээ. Тэглээ штэ сүүг заа. Оо ёо. Ёо, ямар муухай түлхдэг юм бэ? Ямар хөөр ижээд дээ. Энэ үед ийм юм аймар их өстэй. Аа. Яваач зайлаач гэдэг. Очооч гэдэг. Зайлаач гэж бол хэлдэггүй. За тийм ээ тийм. Ёо ах бүр гангста төхөө. Fashion killa. I'm a trendy nigga. Аа. Хоёулаа бүр rhyme зохиогоод өгчлээ. Оо ёо ингэж бүр татуулах байсан. Найрахт нь туслах гээд байгаа юм тий. Уучлаарай. Танайд хунгийн нүд байгаа юу? Ее. Байт юм. Байдаг бол юу гэж? Йоо, энэ ч ямар хөөрхөн эгч вэ? Та төлж дийлэхгүй байхаа. Хамар аймар хөөрхөн. Oh, so sad. Ее, ах нараа барсангүй дээ. Одоо жинхэнэ зайлаач боллоо. За яа яа. Чи матартай орчин байна. Ээж. Юутай орчин Матартай. Мөнгийг төлж дийлэх юм уу гэнэ үү? Эрэгтэй хүмүүстэй ингээд тоохгүй ангууд шууд муулаад эхэлдэг дээ ерөөсөө. Аль? Үргэлжлүүлээд ингээ үг харилцаад Тэр явна. техник гаан зогсож байгаа юу? Тийм. Аа. Үнийг төлж дийлэхгүй л дээ гэнгүүт нь шууд юу гэж хэлэх вэ? Өөдөөс нь. Хоёрыг авъя. Нэр нь бүжин. Хоёрхныг үү? Хөнгөн Байгаа бүгдийг нь Бүжин. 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 Туулайг хүүдээр нэмэх нь бүжин. Тэнцүү чанга. Аха тайвшир өө. Чи санаархаад байгаа юм биш үү? Үгүй юу? Санаархаад байгаа юм шүү дээ. Жүксүгийн найз нь дурлалчаад тагт чаа. Явъя, түмэн шившиг болохгүй юу? Ямар муухай найздаа туслана гэж шүү дээ. Харин тэгээд өөрөө фейл дөнгүүтлээ шууд найзаагаа татаад нас. Өөрөө өөрийгөө шившиг болгож байна. Ямар муухай томоор нэр юм бэ? Юм юу гэдэг фонт вэ? Йой, тасарсан, тасарсан. 3 дугаар Атаархагчид. Энэ найз юм уу? Яа, зургийг авах. Тэр үед л Facebook, Instagram байгаагүй. Энэ яг тусалцсан уу, усалцсан уу сая? Энэ зүгээр нөгөө хүндэт самбар шиг юм дээр гарцсан байгаа юм шүү. Тэгээ яа зургийг нь авчиж байна? Хайртай л байхгүй. Энэ нөгөө нэг Өө. Аа, нөгөө түрүүний шоун дээр өдөөд байсан шүү дээ. Манай барууныхан ингэдэг шүү дээ. Аа сонсдог. Тий. Одоо энд ярих юм уу? За явъя. Аа юм уу? Биш шүү дээ. Байрных нь ах. Та шууд гол юм аа ярь л даа. Гол юм л ярих гээд шүү дээ. За охидууд бол гурван янз байна. Мэдэв? Мөнгөн дуртай нэг хэсэг охидууд байна. Мэдээ? А хоосон магтаал дуртай нэг хэсэг охидууд байна. Үнэнч хайр дурлал итгэдэг нэг хэсэг. Wait, wait. Бүр яг гурав биз. Чиний дээр охин чинь тэр гурав дугаар хэсэг тань багтахаар охин байлаа шүү байна. Тэгвэл яавал дээр үү? Шууд очоод хэлэхгүй юу? Юу гэж хэлэх юм? Юу гэж? Би чамд хайртай гэдэг үү? Би хайртай юм байгаа зү. Би чамд хайртай гэж хэлнэ биз. Шууд уу? Шууд уу? Тэгвэл би чамд нэг арга зааж өгье за юу. За. Чи нэг хөөрхөн чихмэл толиом ав мэдээ. За. Тэгээ тэрийг авчиж мэдүү. Зүгээр л Яг иймэрхүү охидууд чинь болохоор чи надад аймар таалагддаг. Цайтай бэлэг мэлэг Хоёулаа байхгүй юм. болцох уу гэж асуучвал яа тийм бол хэцүү юм лүү. Тэр үед гэхдээ аймар ичимхий байсан хүмүүс. Хамаагүй тийм. Тэр үед хэн ч тэгдэггүй. Шингэсэн бэлэг дуртай байдаг байхгүй ойлгож байна уу? Баялаа. Нэр нь Бүжин байвал яах вэ? Манай найзад харин онигоотой юм. Нэрнээс нь болоод салцсан юм. Бүжин байна уу баага. Онигоотой юм биш. Ямар Чи ямар залуутай уулзж байгаа юм гэсэн чи өөдөөс нь сэтгэлтэй юм байхгүй юу? Хан тэнгэрт дүүлэн нисэх. Хун шувуудын цуваа. Пимбгэр памбгэр. Чамайг зөндөө харсан. Ой. Чи намайг харсан уу? Уучлаарай. Өөртөө чинь дотно найзууд байж болох уу? Өөрөөсөө кринжлээд нас. Өөрийгөө их бас хөөрхөн хүлээгээд байгаа юм шүү. Аймар хөөрхөн юм тий. Натураллаар. Угаасаа аа аймар хөөрхөн юм. Угаасаа гэхдээ нөгөө нэг юу юм шүү. Тэл Тэгээд угийн энэ даруухан төлөв болохоор иймэрхүү залуу сонирхдог байхаа. Даруухан залуу юу? Үгүй. Энэ нэг хоёр юм чи одоо хос могой загас шиг л байгаа юм. Могойн чоолго. Орооцолтой л байх. Аав эрх загналт чи. Чи одоо яа? Чи явж тохон шинжилгээ өг. Энэ хоёр яг үерхдэг юм уу, явуулцдаг юм уу? Дээр явдлаас хойш надад итгээ байсан. За за. Унтдаг. Оо, ямар хөөрхөн бүр ингэ суусан шүү дээ. Би яг нэг ингэж сууж үзсэн. Нэг сүү авъя. Би ингэж сууж үзсэн. Барын хил авирлаа шин. Би ийм захиалга биш үү? Оо, талах биш. Тэр бүсгүй чи Хоол аваад өгчлээ шүү дээ. Ээ. Жаа өргөмөр юм биш. Би ялаа аймар баярлах байсан. Яагаад? Өөрөө хоол за аймар хандтай байна гэж бодох юм тийм. За тийм ээ. Би жоохон буруугаар бодох юм. Би бол ингээд Миний тэнэг Яна намайг хардаг юм байна. Чадахгүй нэ. Одоо үгүй хэлчих. Хоёулаа шууд танилцгаа. Аа, ямар хөөрхөн юм бэ? Хоол. Нөгөөх нь тоглож ийн гэж. Энэ миний жинхэнэ нэр шүү. Чиний утасны дугаар хэд вэ? Би ярьж иж болох уу? Тэгэлтэй. Аа, аймар ичимхий дээ. Ее, бичиж өгөх гэж байсан чи яагаад өгч байгаа юм уу? Шууд утасны дугаарыг асуусан техник хараад нуугдсан. Эр хүн л юм чи хариугаа авч иж явах ёстой үстэй. Ааш. Аа. Үглээ. Yes. Чи сая утасны дугаарыг тэмдэглэж авсан уу? 99 91. Хэд байсан бэ? Мэдэхгүй. Хэд 31 57 байсан уу? 13 57 байсан. Яа, би бүр баясчлаа. Аа, хэзээ ингэж зогдолсноо санахгүй байна. Миний дугаарыг аваасай гэсэн. Байна уу? Бүжинтэй яриа. Би байна. Тоглол. Тоглох байна. Өнөөс аймар ухаантай залуу юм тийм шалгаад. Хоёулаа уулзах уу? Одоо Та Дэлгүүрийн үүдэнд. Юу, дэлгүүрийн үүдэнд вэ? Цагийн дараа уулзъя. Би ч дэлгэдэг утастай олноор болоод хүүхдийн хүсэлтэй болоод бараг жил болж шүү дээ. Яагаад? Тэр зүгээр гоё санагдаад ингэ ярьж ярьжсэн хэрвээ па тасдаж байгаа та. Ингэж дэлгэж дэлгээд байна уу? Аа. Нөө систем энэ гэдэг. Тань тэ. Савлттай тэ. Юу вэ? Ямар ямар зүүтэнд ормоор хүмүүс юм байсаа. Хавар бат аймар гоё тий. Яг ийм нар тусдаг. Тэр нэг гоё цэнгэг агаартай байдаг тий. Тийм хос. Яг гоё нар ээсэн мөртлөө гоё юм сэрэг юм тий. Тийм. Нэг сайхан. Өө Чингис зочид буудлын ард шүү. Тийм ээ. Чи намайг удаан хүлээсэн үү? Үгүй baby. Айгүй. Гэтлээ. Аа. Яа, би өглөө. Ингэж. Аа, аймар хөөрхөн. Алим өгч. Чи эхлээд хортой гэж шалгачихаа. Йоо, аймар хөөрхөн. Юм зөөж өгөөл бүр. Хөөе, тэр үед ингээл болзоо аймар хөөрхөн биш тий. Ийм хөөрхөн гадуур явбал одоо яаж болздог юм бол гэж болзоонд явдаг гэж. Харин тий. Тийм л болдог байх тоо. Гэхдээ ингээд аймар залхуу болсон байгаа тий хүмүүс. Харин тийм тий. Одоо болохоор ингээл ийш тийшээ ингээл яваал тий. Хоёулаа ингээл хөтөлзөөл ингээл гудамж мэдэрлэл янз бүрийн юм туршиж үзэж мүзээл яваад байгаад одоо болохоор аймар залхуу заяа нэг газараа болзоол эсвэл ингээл кофе шоптой суугаал. Тий. Тэгснээ ингээд эсвэл өө шаардлага гараад ирдэг. I would Тэгээ би бол үнэхээр окей гэж бодох байсан. Okay, you're my type тэ. Шорлог бариад ороод ирлээ. За окей, за. Тэгэл аймар юм хариу мариу хүлээгээл те. Үгүй энэ Чойжин ламын музей. Гадуур ийм модон хашигдаж. Тийм ээ. Богдын музей юм уу? Үгүй, Богдын музей юм шүү энэ. Тийм үү. Энэ хоёр ямар хол явж байв? Аа үгүй ээ. Энэ Богдын музей биш үү? Тэгвэл Чойжин ламын. Тийм ээ юм шиг. Хариу хүлээгээд юу гэнэ? Аа ингээл аймар юм бие барил те, энэ намайг тоохгүй болно юм тэр гэсэн чилж гасан тэнэг тэнэг үйлдэлүүд хийгээл те. Энэ залуу шууд л зүгээр л бүх юмаа баримаа, энэ шорлог. Шорлог бол миний сэтгэл аваарай. Хүүе тэр ёрыг ямар хөөр хөөрөтөлтэй. Хаалган дээр нь зүгээр цовдолсон. Яг хаалган дээр цовдолчихжээ. Зүгээр л байх уу? Би одоо дараагийн дуудлагатай жоохон яарад. Сүүлийн ингээ хардаас Тэгсэн юм. Жирэмсэн үү? Ээх одоо яана. Үгүй чи ийм сайхан том болцоо гэж өөрөө өрхийнхээ дэлгүүр гүйжчихэд үзүүлчихэл яасан юм. Тийм шүү дээ. Тийм Тийм шүү дээ. Арай жирэмсэн болцсон. Тийм ба. Тийм ба. Та одоо одооноос хулаа заяа. Сонсгоо бил. Юу баха. Одоо ер нь бэлдэж эхэлсэн дээ шүү. Тийм байхаа гэж. Юу? Ер нь ингээд иймэрхүү Өнөөдөр эхлээд бие бодно шүү. Бие бодож өөрөө бие бодуулсан юм. Болно шүү. Дороосоо даарч хөөж болохгүй шүү. Ах бол угаасаа Туулай хүүгийн хүү л гэж бодож байгаа шүү дээ. Хүүхэд гэж бодож байгаа тий. Ус тэрэндээ өрхдөг гэж бодсон байгаа шүү дээ. Аав нь бүгдийг зохицуул. Бүр унтдаг гэж бодсон. Алив. Боцоор ээжтэй. Өрхдөг ч унтдаг л гэж дараа Та өчигдөрхөн ярьсан шүү дээ. Яа одоо. <coughs> За оюутан болцсон байгаа шүү дээ. За. Тэгээд Ээжд нь дуулах л. Одоо нэг нойрлоод ээж нь хаана орлоо. Харин тийм. Яа. Нөгөө начрын зураг чинь штэ. Тэр зурсан уу? Жоохон хэмжээ алдсан байх тий. Гэхдээ энэ залуу тэр охиндоо хайртай гэж надад хэлээч. Хайртай шүү. Э хүүрээ. Одоо анги тууд баяар нь хэлчихвээ те бурхан. Сайн байна уу? Сайн байна уу та? За нөгөө хэн хэн билээ? Туулаагүй аа. Туулаагүй юу? Тий. Сая доошоо буусан танд таараагүй юу? Үгүй. Доошоо. Сайн байна уу Самбал ахаа? Самбал ах юу хийж явж байгаа юм? Одоо хөө би шинжилгээний хариу муу гарчих гэж. Йоо энэ бас аймар цоох юм. Аа арай ч дээ. Тоглож байна, тоглож байна. Өө шинжилгээний хариу гараагүй байгаа юм биш. Гэхдээ энэ охин ингээд түрүүлээ сэтгэлээ илчилсэн болвол ингээд өөр түүх үүсэх байсан болов уу, яг ингээд бүжинг харахаас өмнө. Таахгүй шүү дээ. Ах зүгээр долларт ингээд зөөцөн байна. Ээ нээрээ тийм биш, би нэр шүү анзарч байгаа. Ямар аймар юм бэ? Яг нөгөөх нь ягаан малгай өмссөн бай. Manifest гэж. Oh my god. Ах гэхдээ ямар лайд юм бэ? Нэгэнт хүргэн чинь болох гэж байгаа чи ямар аймар тоос. Тэгээ охиндоо хэлээ явчраад ирж уулзвал молзвол хийж болдгоо юм. Харин тийм өөр ачи. Тэр охин ч гэсэн би жирэмсэн биш гэж хэлж болдгоо юм. Тэр чинь гэхдээ жирэмсэн юм шүү. Өө тийм үү. Гэхдээ магадгүй л гэсэн шүү дээ. Яг баттай хариу гараагүй шүү. Байдаггүй юм. Энэ байдаг гэсэн юм шүү дээ. тест. Самбал. Юу захиалгав вэ? Оо бид юм захиалахгүй. За хөргөн хүүг. Ээ. Юу бодсон юм да? Чи тэр өлгий цоосгоо мосгоо бэлдсэн үү? Хэн дуугаа зэрэлчээд их хитээ. Та юу яриад байгаа юм бэ? Энэ үеийн хүмүүс амар муухай бүтүүлэг Өмнө үстэй. юу гэж яриад байгаа вэ? Улс орон дээр бэлдэж хэрэглэх хэрэгтэй гэж. Сонсоогүй шээ. Босч. Энэ бос. Би танд хэлсэн шүү дээ. Бос. Та ямар ядаргаатай ах вэ? Яа үнэ. Ямар ядаргаатай тэнэг ах. Би танд хэлсэн шүү дээ. Та ямар сонин юм бэ? Ядаад манай Туулайхүү ямар азаа өмссөн. Йоо харин тийм ээ. Хооч. Йоо ингээд хүргэн хүүгээ ингээд дарамтлаад байгаа чинь ямар сайн хүргэн хүү болох вэ тийм үстэй. Дарамтан дунд. Яач вэ дуугараач тээ. Мэдэхгүй. Энэ хоёр дөнгөж ганц удаа болцож явахт чинь тий. Бүх юм сайхан болох гэж байгаа чинь гайтай юм уу? Үн унтраад бас. Уус тэрийг дуус. Арчаагүй шээ. Мэдэхгүй юм чи тэр Туулайхүүгээс болоод байгаа юм шиг байна шүү дээ. Туулайхүү яасан юм? Тэр бүр нэг л сонин байсан юм аа. Сонин гэж манай хүн зүгээр сонин хувцас өмссөн байсан шүү дээ. Та нар яах гэж тэгж шийдэх? Нөгөө нэг Тэр амар муухайгаар л бодох юм байна л даа. Болзож байсан залуу чинь ингээд хүнтэй суугч исэн бэ гэдгийг мэдчихүү дээ хүүрээ. Зугтаагаад ч юуны хэрэгтэй. Зугтаагаад ямар амжилтанд хүрэхин очоод ярилцвал зүгээр биз. Хинээ хинээ гэснээс. Яа, очиж тайлбарлахгүй бол бас болохгүй шүү дээ. Өө бүрэгнээ алдчихлаа. А бүжиндээ очиж уу? Шууд залгаа ирчүүлдэг юм. Тэгээ машин дотор нь ярих юм. Одоо уцаа Одоо та тий. Чамаас болж яаж баларсныг чи мэдэж байна. Хүүрээ одоо энэ нь одоо Солонгогийн ам уу? Цаа солонгоо чинь Джеймсэн болчих. Тэгэж хэдэ татаа одоо энэ найзад нь тэгэхдээ том л мэдээ байсан мэт таараа шүү дээ. Энэ аав нь миний хүүхэд гэж бодоод намаасаа яарахшиглаа шүү дээ. Өглөө над руу зүгээр л мессеж бичсэн дээ. Зас би явлаа. Яв цаадахтай ч уулз. Аа бас хөөрхөн л юм байна тий. Анхнаасаа л аав ээжтэй танилцаал найзлал явна. Тийм шүү дээ. дээ. Эр хүн. Зөв. Адам аавтайгаа танилцсан чи яа. Зөв шүү дээ. Окей. Энэ кинон дээрх бүх эрчүүд бол надад таалагдж байна. Тэр ааваас бусад. Гэтэ яг аав талаас нь авч үзэх юм бол бас буруу ч бол биш. За солиор. Жоохон арга барил нь буруу л болохоос. За яг уу тийм. Би өөргээд Оо тайлбарлаж өгч. Ямар гоё ногоон юм өмс. Одоо энэ хор утах юм байна те. Нод юугаач хийж энд явсан. Гол ах уу. Юу хийж зогсож байгаа юм бэ? Чам сайн биш ээ надад орхи. Хэн байсан бэ? Тэ. А? Гэтэ ийм гялцал охтууд иймэрхүү залуучуудад аягүй дуртай байдаг тийм юм. Гэхдээ чамайг ойлгохгүй нэг чинь онцгүй л охин юм биш. Дараахан зүгээр л нөхрөө хайж явж идэм болов уу тий. Сайн хүмүүсийг хайгаад. Юм ярьсан хоо. Авчаа. Энэ хоёрын малгай уг нь хосолж шин. Чи намайг тайван орхиод өгөлтөө. Тэгтээ энэ охинд ч гэсэн хэцүү л байгаа шүү дээ тийм үү нэг юм аймар муухай ингэж заавал хэлэх хэрэг байсан юм нам хорхиод өгөлтөг өндөр. Ээ хүүрээ. Үгүй энэ үед автобусанд ингээ үнсэлцдэг байсан юм. Үнсэлцдэг л байсан юм бэ. Монгол бас л. Үгүй аав нь цээж нь хаашаа алга болчих. Йоо ээж бас юу вэ? Йоо нөгөө хадам нь хүрээд энд тэнд очингуут л ингээд зүгээр манай хүн. Цаа чинь бөө юм болж. Ээ хүү. Нөгөө аав нь хүрээд ирсэн үү? Тэгсэн юм шүү. Хүн ирсэн юм ээж. Тийм ээ, тийм аль хурдан цаашаа. Яг бас гоё л. Яна би яг ийм ээж болох юм лүү? Оо, манай хөргөн ороод ирлээ. Энэ аав одоо ямар аймар тагнуулч юм бэ? Хэрийг хүртэл олоод ирсэн байгаа юм. Үгүй чи очоо. Үнсэн гэснээс. Тэгээд өглөөхөн л зодож нүдэж гэлээсэн биз дээ. Нөгөө найз нь тэгээ очиж уулзаагүй маа аавтай танилцсан энэ тэр гэсэн үү? Ээж аавд нь бүх учрыг хэлсэн. Өнөөдөр надад сухаж байгаа юм да. Яс тэгж байгаа. Хүний өнгөтийн толгой дүрүүр хамаагүй хүрэхээ болиоч ядаад аав нараас ингэж юм. Аав ээжтэй чи бүгд нь хэлсэн. Авгаа удахгүй Америкээс ирнэ. А Америкт байгаа юм байна ээж. Сайхан. Аюу. Хот. Тулгаа. Эхнэрээ Америкт байхдаа ах бүр гэр бүлээ зохицуулсан. Зүг хутгаж яадаг нас. Хүүхэд бүр хүүхэд байгаа юм л да. Наанаа сууж. Юм ширээ мэрээ засцсан. Бид хоёр Одоо хүн тэгээд бид гурав танай хүү чинь манай хүнтэй ингээд хүүхэдтэй болж байгаа юм л дээ ширээ засах л хэрэгтэй тийм үү? Хүлээж авч ингээд манай энэ хүүхэд бүр ичиж орхижээ. Тийм л юм билүү дээ. За, унаа. Тэр яг сүүний реклам л за Сүүний л хүүхэд юм байна. Юу болоод байгаа юм бэ ээж? Харин юу болоод байгааг чамаас асуумаар байна. Хадам аав чинь ороод ирлээ. Маргааш хүүхэд тэвэрсэн хүүхэн орж ирээд би эхнэр нь байна гэхэд огт гайхах юм алга. Ээ ээж тэр солонгооч надад ямар ч хамаагүй шүү дээ. Үгүй чи тэгээд хүний охин хүүхдээр тоглох нь уу? Үгүй ээ тэр чинь миний найз охин биш. Үгүй тэгээ хүүхэд нь Тэгсэн чинь манай ангийнхан сампилгоогоос айгаад бүгд гараад зугтчихсан юм байна лээ. Би Аав нь энийг. унтаж хоцроод танд баригдаад та намайг тэгээд буруу ойлгосон байх л даа. Түүнээс би солонготой ямар ч хамаа байхгүй. Солонгочин Баяр гэдэг залуутай үерхдэг байхгүй юу? Би биедээ их сайн тэр хоёр. Сая Баяр Солонгоог дуулаад тэгээ танайх руу яваад өгсөн. Ээ аав сүлжийн да. Нэг тогтоо. Одоо нэгэнт миний хүүгийн асуудал биш болсон юм чи сайхан тогтооцоо. Найз байдаг байхгүй юу? Тэгсэн чинь самбилгын царай яаж хувирсан гэж бодно. Чи харсан ч болоосай. Үнэхээр чамайг гэртээ ороход цаад хүн чинь сууж Чи байсан юм уу те? чи юу вэ? Чи тэгээд яасан айсан уу? Хэнтэй? Найз нь энэ Бүжингийн найз энэ. Аа. Бүжинг жоохон буруу ойлгочихсон болохоор л. Бүжин буруу ойлгохгүйгээ яах юм бэ? Чи өөрөө бодоод үз дээ. Гэгээн цагаан өдрөөр орж ирээд хүүхэд шуухад яриад чамайг чирээд гараа явж байхад чинь тэгж ойлгохгүйгээ яах юм? Тийм биз дээ. Ингэнийг үр юм. Та харин бүжингийн төрсөн өдрөөр л гэмээ сариулж үз дээ. Азаар төрсөн өдөр нь ойрхон. Харин тий. Өө нээрээ маргааш орой чи манай ажилд ирдэг шигээ битгий унжийгаад байгаарай заа юу. Нэг эр хүн шиг цовоо цоглог байж үзээч. Тийм шүү дээ. Үнэ. Арчаагүй царай. Оо ихчээ. Би бусдыг л зохицуулахаас. Гэхдээ би аль яг нэг иймэрхүү найз шүү дээ. Ч байна уу? Шууд ингээд хайр найргүй илчдэг. Миний дүү ч одоо өш яач вэ? Шалгалт өгөх нь үү? Шалгалт өгөх нь үү? Наад аяа болооч хөш. Ийм ay сонсдгоо энэ нас урлаг биш байхгүй юу? Дин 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 ёо. дин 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 дин. Дин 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 дин. Өнгөний хослол. За ингээд энэ хоёр маань энэ гэхдээ ихч гэхдээ зүгээр л нөгөө найзтайгаа л тэгэл үерхэж тий. Хөөрхөн л залуу штэ бас. Шагаатай юм. Тийм. Хунгийн нүд байна уу гэх. Цугтаа хөтөлцөн явж байгаа нь хөөрхөн л. Яг таарсан тий. Тулай хүү бол эгчид бол багтан шүү дээ. Яг энэ таараад. Сайн уу? Oh my god. Үгүй чи намайг хааж гэж байгаа юм бэ? Oh my god энэ тэр гээд энэ эгч угаасаа аймар дива болохоор ийм тий нөө fashion killer гэдэг залуутай л болзох хэрэгтэй юм шиг үсийг нь олон хараад. Үс мүсийг хараад. Хурим. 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 Манай ахын хурим болох гээд маргааш өглөө эхэлнэ. Найз нь харин орой 8 цагаас явах гээд. Аа, хүш. Тэгвэл орой 8 цагаас өмнө хэдүүлээ. Нөгөөдхөө тэмдэглэе л та. Тийш тэгээ л та. Шалгалтын дүн гарцаа. Бүгдээрээ тэжсэн шүү дээ. Яагаад зүгээр өмнө хэлж болохгүй хайртай хүн дээр очих чинь гээд. Тийм болохоор бүгдээрээ энэ Найзууд дундаа тэрийг одоо хэлэхдээ хичмээр л. За явъя явъя. Явъя тулаа. Энэ найзууд гэхдээ үнэхээр хичээлд ч нэмэргүй амьдралд ч нэмэргүй. Нэмэргүй найзууд гэнэт бодсон ч. Уул нь жоохон зориг орох хэрэгтэй. Чи бодож байгаа юм уу? Юу вэ? Нөгөөд чийсээ шал эцэг царайлдаг шүү дээ. Аа бүр намайг жирэмсэн болцсон байсан гээ бүр итгэцэн байсан гээ бод доо. Жирэмсэн биш юм уу? Би чамд итгэцэн байсан шүү дээ. Чи биднийг хуурлаа. Юу хүүхэд? Чи өөрөө хүүхэд. Хоолны хорлого вино сайн байдیں заа юу. Тэр будилааны ачаарч баяраа өтрөөс цайрсан шүү дээ арай. Чи миний сэтгэлээр ингэж тоглож болохгүй би чамайг жирэмсэн гэж бодсон. Ёстой нэг гоё болох байх та. Хүний амьдрал самарч хаячихаад нэг тулаг хүүгийнхээ ачаар шалгалт шүлэг. Энэ залуугийн үүсдэгтэй үнэхээр болохгүй. Нүхнүүлээд авлаа шүү. Ёстой. Үу нээрээ тий. Би бүр сүүлдээ тэр бичвэрээ шүн ингээд хаагаад зүүдэлдэг болсон шүү дээ. Яа яа. Чи харж гэнэ үү? Үсийн Өөрөө бичсэн юм шиг нөгөөд чи юу яриад байна? Гэтэл би санаа зовдөг л байсан юм тий. За. Би ч энэ семестрийг дуусгаад Синга явна. Очиж сурна. Хаашаа гинэ? Синга. Монгол нээрээ үнэхээр мяа байна. Ядч л Яаж Энэ одоо хэдэн он байсан юм бэ? Бас тэр үед Монгол мяа байна л гэж ярьж байсан. Ер нь хаанч очсон хэцүү штэ. Угаас өөрөө л хичээхгүй бол тийм үү. Бүхэл цаг үед Монгол мяа байсан юм шиг. Үгүй тэгэл мяагаа тулвал хаанч мяа штэ. Өөрөө мяаруул тий. Өөрөө мяаруул хаанч мяа. Гэ гэ юу. Хүүе чи чинь Солонгоо хоёрын хайрын төлөө. Хайрын мөрөхдүүдийн төлөө. Чи чинь хүний төрсөн өдөр дээр очих чийж архи уугаад ах юм аа. Тийм бадтугай. Юу яхаа. Би мадгүй ш. Oh no. Оо. Арчаагүй юм аа. Наадах чи Яг түрүүний найзынх нь хэлсэн үнэн байдаг мэс. Хоёр шил пиво уугаад. Энэний үс Хөш манайхаа Юу сүрхийн юм хатуу хийл олддог байсан. Тэр чинь Бүгдээрээ буудалд хончихъё л доо амар штэ. Юу буудал дуртай хүн байна. Гэсэн. За яг тэгтээ цаг нь болоогүй юм хэдүүл дахиад жоохон бүжиглээд өгөх үү. За та нар бүжиглэж бүжигл. Би бүжиглэхгүй. Йоо. Эгч бүр яг ижээ болгоод авах гээд бүр шийдсэн байна те. За чи. Яг бидний яг нэг 10 төгсдөг жил нэг 8 дугаар Яг өөрөөдөө төрсөн өдөр нь болоос ус мүсээ буурч илгэчихжээ тэгэл. Их халдсан болсон байсан. Гэхдээ ингээд төрсөн өдрөөр чинь байхгүй юу? Бүр муу есөн хараа. Яг ингээд уртаа барьдаг толгойтой хүмүүсийн нэг нь болсон нэг юм хүлээж байгаа тэр нь болохгүй болохоор аймар гонигтой. Яагаад гэсэн чи ерөөсөө дурлачихсан байгаа байхгүй юу? Чи манай залуу яагаад оройтод байна вэ? Чи ус ямар амар. Энэ үеийн стил ах уу? Ядаад ирнэ гээд хэлсэн. Харин тийм. Чи залгаач. Яах юм? Яах юм гэж юу гэж байгаа? Нээрээ яах юм? 5 6 оны кино юм болов уу? 8 8 9 оны кино юм болов уу? Тэр авиллах тий. 10 арай тийм байх тий. Дуудаж штэ. Оо одоо нөгөө Sims A65 аа ямар ч утас байдаг гэсэн. Энэ үед яагаад ийм өнгө өнгийн зангиад өгдөг гэсэн юм бэ? Мэдэхгүй. Яа. Байна уу? Туулай хөөтэй ярих гэсэн. Туулай хүү юу? Одоохондоо ярьж чадахгүй л байхаа да. Ядарсан амьтан миний хажууд унтчихна. Та өглөө зогс. You fucking liar, bitch. Юу чи? Жинхэнэ матар чинь инээ дээ. Унтж гин гэж шүү дээ. Утасаа хэн авсан? Чин гэж биш. Утсыг нэг охин авч байгаа юм. Юу гэнэ? Энэ ямар шог залуу юм. Энэ яг би байна. Энэ ямар шог залуу. Хичээ. Гутгах шахаж. За, Байна уу? Туулай хөөтэй яриа. Та сэрээчихтэй. Би хэдий эелдэг үг хэлэх гэсэн юм болох уу? Унтаж амарч байгаа хүнийг сэрээчих гэдэг чинь яасаа хайшаа бүдүүлэх үг юм бэ? Хүүши. Чи одоо намайг бүдүүлгээр дууддаг Үнэ. юм. Чи Туулай хүүгийн юу юм? Юу юм хэн? Би юу? Найз охин нэ. She is Delulu Queen. Энэ ямар зэн хүүхэн бэ? Стүп навчаагч. Ихч бараг зэлэх. Навчаагч. Оо одоо дарах явал. Аа найз охин. Дарханд нөө ахынх нь охин болох гээд тэгээд яхан бэ? Найз маань нэг хуримнаас нөгөө хуримлал явж байгаа байхгүй юу? Найз охин нь цуг явахгүй юу гай. Хуримлал хэлжээ да. Тэгээд хот хоорондын хооронд архицаа. Энэ үед бас аягүй шилжилт хийдэг үстэй. Яг Тасраас ирсэн чинь дарханд. Бид нар одоо тасраал орондоо л үздэг зайлвал. Үгүй ихчээ. Юу нийлүүлээд өмсч юм улаан күртик трико джинс юу цагаан гутал мутал. Энэ үед аймар тий аймар яг гоё хувцастай юм. Энэ гэхдээ яг их манай эгч нар бол ингээд үсээ бол яг ингээд орхичдаг байсан. Тэгээ ингээд ороочоод яг тэр чигт нь. Тиймэрхүү шог залуусыг хаях хэрэгтэй гэдэг байхгүй юу? Тэнглээ. Яасан. Тэр ахын хэлсэн үнэн юм болов уу? Номоо царайлж. Дуугаа үнэ доотох нар. За миний найз юуг нь боддог юм бэ? Битгий элдв юм бодож өөрийгөө Энэ хоёртой нийлцэн муулаас. Ашиглаж шүү дээ. Юуг Новш гэж. Яа ямар хэцүү байгаа. Аа энэ дуу муу гэхдээ аймар гоё. Яг ингээд намар бас ууланд гарах аймар гоё дээ. Өнгө нь бүр аймар гоё. Харин дээ. Энэ дуу ч гэсэн гоё шүү. Энэ дууг сонсоор санагчлаа. Энэ хоёр чинь нэг биш зөндөө л болцсон байсан юм шүү дээ уг нь. Энэ хавар нэг гоё юм болох юм шиг санагдаад. Аймар дэлгүүлүү. Зүр кино үзчихсэн. Дог хүний өмнөөс догдлоо те. Тий. Тэр гоё юм нь юу юм болоо? Харин тийм тий. Хавар хоёлаа ингээд тэглэж гэнэ. Олон хөөцөлдөж тоглоод байж байгаа шээ. А тэгсэн би нэр видео кол хийсэн. Нэ за гартаа гэж. Яа зүрх жоохон догдолчлоо. Туулаа арт центр. Ингээл цагаан сар гээл тэгэл хавар шээ. Хавар сайр дагуулах нь уу, хайр дагуулах нь уу харцгаая. Харж л байна. Аа. Ой хүүрээ. Оо сэрээ. Зүгээр. Оо хүүрээ. Аймар тоглол. Хоёулаа бүр юу ярьж. Юу хэн бэ гэж дарханд ирчээд байна. Хоёулаа бас зүүдэлсэн үү? Тэглээ бид хоёр зүүдэлчлээ. Дарханд ирчээд байна. Би хүүрээ. Яана эгч. Эгч би дарханд ирэх ёсгүй шүү дээ. Яана манай найз нар хаана вэ? Би яаж Найз нар нь дандаа энэ нэг юм байна. Энэний амьдралыг дандаа самарч. Тий. Бо Бо бо. Чи буултаач. Үгүй цэцэг бамбаруушийн нөгөө чи. Харин тий. Аа өгч гэнэ өгч. За за. Аа энэ бамбарууш байгаа шүү дээ бас. Аа авчихсан уу. Хоёулаа бүр аймар санаа зовсон. Гэхдээ бас ингээ бамбарууш бэлгэлдэг байсан тий. Тий. Ах эгч нар хоорондоо Тэгсэн чинь бас аймар бамбарууш авах юмсан гэж боддог. Би бамбарууш авч ийсэн авч. Би ахаас авсан. Тэгээд хэн ч хэрэггүй л болоод дууссан. Харин тийм шал хэрэггүй л бэлэг байсан юм. Харин тий. Ер нь бол. Хэн гэсэн бэ? Аа манай ах бол жинхэнэ чийл орчин үеийн тий залуу байна л даа. Тэгээд яагаад тэр эгч тоохгүй байгааг ерөөсөө ойлгохгүй байна. Сул охин байна. Тэ? Гоё л залуу шүү дээ ингээд. Гэхдээ шал Марс Тулгаа. Би дарханд ирэх ёсгүй байсан шүү дээ. Serious биш болохоор. Тэгээд хурим хаана болох ёстой байсан гэж. Үгүй ээ, найз нь ямар ч хуримд оролцохгүй. Харин би нэг охин сайн болоод Юу охин бэ? Миний утасны батарей дуусах гээд утас унтрах гээд чи намайг ирээд авч л та. Юу аавсан дархнаас. Үгүй ээ. Тулгаа. Тэр нэг сайн найзчуудтай очиод байгаа юм шүү дээ. Та найз чи ингэл очих уу? Тэгээд утас ч байхгүй шүү дээ. Аав шүү дээ тэгэл Хулаа. Байна уу? санаа зовно шүү дээ ингээд утасгүй юучгүй юучгүй ингээд вагон цуулга явуулсан. Тэгэхээр ч одоо тэгээ очиж авна дээ. Хөө. Тулгаа хөө. Байна уу? хөө? Чи юу охин яриад байгаа юм бэ? Тулгаа хөө. Ахаас тэр үед аймар л Америк хип хоп сонсдог. Ёстой нэг ойлгомжгүй хүн гэж энэ Суулаа хүү шиг хүнийг Юу вэ? Страт аймар страт стил. Аа. Хэрэг дуртай Миний өөрийн амныг ядаад хүлээгээ зуух юм аа. Аймар ингээ найзуудыгаа яг ирээд авчих байх та гэдэг итгэлтэй шүү дээ. За эднэр ч худлаа даа гэж бодохгүйгээр Өөр аврал байхгүй шүү дээ. Би тэгэл яг амиа бодоод ингээ буцаа явъя гэвэл бас явна шүү дээ. Тэр бас тийм тий. Тий. Тэгэхгүй тэгээ хүлээгээд таас. Маш юм ээ. Лада яв. Ээ одоо зөрөө явчих юм байна л та тий. Хөвчин тэнвэл хаа өрхнө. Эмээ хоёр. Нэг хүүхэд аваад явахаар байна уу? Аливта тэгсэн үү. Энэ хүү. Оо явъя. За хүмүүн явж үз. Аз болоход таньдаг хүн таарлаа. Баярлалаа эгч. Төмөр аяга гоё аяга. Тий. Төмөр аяга харахаар л хэдүүлийн хөвсгөлийн усан сайнд ороод иддэг та. Архиа ч уун цайгаа ч уун. Sorry. Ирээд унсан хайм нөгсний Daarаад исэн юм аа. Ээ хүүрээ үхлээ штэ. Оо яг зурж. согтуу юм сохор юм гэсэн. Аа. Гонгүй. Та чи согтуу байгаа юм уу та? Зүүрмэглээд байгаа биш. Яадаг басхан вэ? Оо 16 давхар. Уг нь яг байсан газар нь ирчлээ тий. Үгүй байсан газар нь ч гэдэг энэ угаасаа вокзал нь юм уу? Тий, вокзал. Ээ, дэлб гоцсон юм штэ. Хаагуур чойрч явж байгаа тэр. Аа ахаа. Скоч малгай. Унтлахныхаа өрөөнд унтчих. Одоо хүн зодож одоо. Хэрцгээс ирээд юм тий. Муухай дарамттай сэрж штэ. Би чам шиг. Ш дүү. Таван цаас байна уу? Ах нь нутаг явах гэсэн юм. Үгүй байхгүй. Чамаа одоо болоо шүү дээ. Гэртээ орооч. Аа яад. Тэртээ тэргүй аваад даалгах хүн. Завчнаа. Уугыг завчнаа гэдэг юм байх та. Тийм л юм шиг байна шүү дээ. Нэг мак өмс тэрэн дээрээ пиджак тохоод тэгээ тэр малгай Тэр бас аймар цэмцгэр цэмцгэр архич нөө. Цэмцгэр архич. Арчаатай архич юм бас. Энэ гоё те. Энэ гоё iconic хэсэг шүү. Өглөө унж байна. Миний хөлсөд яв. Тэгээ. Та одоо унтаач юм. Үгүй чи одоо өгтөө болж байгаа муу шүн. Унтах юм уу? Явах юм уу? Үгүй би тэгээ унтах юм уу босох юм уу? Яа, энэ яг би төхөө. Энэ Хокинс яасан бэ? Би яг офис дээр заримдаа ингэ сууж энэ одоо чи ирж байгаа юм уу явж байгаа юм уу? Өө энэ. Би тарах юм уу яах юм? Хүнтэй зэрэгцээд ном уншаад суух юм. Яг хэрэгтэй ном барьж аваад зэрэгцээд. Уншаад байгаа юм уу бичээд. Уншаад тэрнээсээ тэмдэглэл бичээд шүү дээ. Яалаа гэ. Чи одоо болоо. Яагаад ч юм ном уншихаар нойр хүрээд идэв шүү дээ. Тийм штэ төвлөрч байгаа юм чи. Удаан төвлөрч гэсэн чинь зүгээр шөнөжингөө сууц. Яг уншингаа тэмдэглүүл бас арай өөр хаа. Дан унших юм бол нойр хүр. Ямар урт өдөр вэ ингээд би ингээд нэг хүний төлөө ингээд хичээгээд байхад тавилан ингээд эсэргүүцээд бол би бол үнэхээр буугаад өгчих байхаа. Хичээгээд тахцаа. Тийм. Аа Тулгаа яа. Аа? Найз нь гэртээ ирсэн байна. Хотдоо. Дараа уулзъя. Байна уу? Туулаг байна уу? Ээ. Наа чи хотод байна гэдэг юм уу тэгээд. Арынхан хүмүүс нэг л эвгүй хүйтэн зэрэг хүмүүс ороод ирэх юм. Заавал арсаш. Битгий эргэж хараад нааш. Яасан юм? Мөө бейсболын цохор мохор барьсан. Битгий эргэж хараад. Юу яах гээд байгаа юм бэ? Гэнэт үү? Гархны хатмаанууд юм уу? Тийм л юм шиг. Ядаж нэг тамхи байна уу мэн үү гэж асуудаг. Гал байна уу? Шууд юу хүүрээ. Хохин энэ хоёр. Би чамд хэлээ үсттэй. Хохин. Чи өөрөө юу гэлээ? Туулаа хүү дээр нэмэх нь бүжин тэнцүү чандах гэ үсттэй. Тэгээ тэрнээс ичт юм Аа тийм байна. Тэрнээсээ. За явъя. Үнэхээр ичимхий хүмүүс байжээ. Ороо. Ээ. Гэтэ тэгэл шоолоод байвал би ч гэсэн чи орон орныг яриа үсттэй. Би бол хуц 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 хуц. Тэгээ туслах юм уу яах юм? Би өөрөө гэсэн. Чандах төрүүлээ чамаар харуулна. Аюул ороод заснаа нөгөөдөг чи. Би бол тэгээ зогсож байгаа. Чамаар хүүхд тасрагч хийлгэн дээ. Ямар нүрээр ирж байгаа юм бэ? Ямар хэцүү юм бэ? Ямар хэцүү юм бэ? Найзууд нь ядахад юу юм бэ? Би хамгаалагч юм уу? Харцаараа бүр сүл бичээсэн. Цэнгэлээ. Юу бичээд байгаа юм бэ ингэж их? Бараг мессенжер юм биш. Ой ой. 600 төгрөг ашиг алдлаа ой дампуурлаа. 600 төгрөг аваач. Тийм энд ажиллахаа больсон. Тэр гэж штэ. Тийм байна уу, тийм байна. Үхлээ юу? Үхлээ. Ганц буруу хэлсэн чинь үхэх нэ. Би чи үсэг мэддэг. Аа 1000 төгрөг орчих. Хариулт хэрэггүй. Хүүе гэртээ гал тавилаа миний охин. Одоо ингээ хамаг сэтгэл зүрхээ шатааж байгаа юм байна тий. Гэтэ ингээд энэ ч одоо юу вэ? Үнс мүнс чинь дараа нь энэ шаазангаас арилдаг юм уу? Мэдэхгүй шүү дээ би ямар юм. Ямар ямар аюултай юм хийгээд байгаа юм бэ? Дараа нь уурс. Тэгээд ажил дээр ч байхгүй нөө. Ээ тил тил. Ингээ хоороороо тэрч. юм уу? Гэрийг мэдэхгүй. Чи тэгээ гэрээ чи мэдэхгүй чи юун сүртэй дурлалт юм. Заавал гэрээг мэдчихэж дурлах ёстой юм ааш. Утсаа авахгүй. Гэрээ аяга өгцөг чам дурлах гэсэн. Яг дурлахсан нэг нь дутаад байна. Лаг охин юм да. Хаягаа явуулж ач. Үгүй. Тэр найз нь хор хутгачихсан штэ. Хэнийг мэдэж гин үү? Жирийн охин юм бол юундаа ингэж сүржигнэдэг байна. Жирийн охидууд зөндөө л шүү дээ. Жирийн биш охин тэнцээ захаасаа сууж штэ. Үнэ. Ой ханд өгөөд байгаа юм шүү уг нь. Ээжээ. Энэ чинь уус жирийн биш мангар охин шүү дээ. Үгүй мангар Бүжингээс сүрхийн хэрэггүй. Азгүй юм та. Чамд тэгээ зурган байгаа юм уу? Манайх урд нь ч одоо ч хойшид ч хунгийн нүдээр хоол хийхгүй. Ойлгов уу? Ээ. Ямар азаа хийгээ тэрийг ахиад ахиад асуугаад идэв. Хөөрхөн найзууд нь бас ирсэн тий. Бидний л буруу шүү дээ. Тэ барын хэл гэж. Харин тий. Тэгвэл барын хэл байна уу лээ. Яа, бүтэхгүй. Гэхдээ яг сайн ятгуул уг нь энэ найз нь юуг нь мэдчихэл байгаа те хаана гэдэг мэдгийм. Тий. Тэ жоохон найз. Йоо. Зөндөө амар. Яг уу найз та. Ер нь тавчаа тэр энэ охинтой яваад хөгжил Тийм шүү дээ. Аа? Хөш нэр тийм шүү дээ. Охидууд ч бас бие биенийгээ сайн ойлгоно шүү дээ. Үгүй ээ, тэгээд нэмэргүй. Бас үнэн. Тэгээд бас нэмэргүй. Нэмэр Тэгээ яг яах юм? Би ганцаараа ороод Тулаа хүүг согтуу байхад нь би утсыг аваад ярьчихсан маа гэхэд болох юм биш үү? Үгүй ээ. Энэ охинд хэлэх нь яах вэ? Хамгийн гол нь бүжинд л хэлмээр байна шүү дээ. Тийм биз дээ. Бас үнэнийг хэлж ич тэ гэхдээ бас хөөрхөн ингээд би яваад ярьчихсан ингээд. Үгүй тийм шүү дээ. Тэр бол угаасаа үнэн. Хөш тэгвэл чи ороод ярьж байгаа. Тийхүү. Найз охиноо ганцаараа явуулж болохгүй шүү дээ. Юу ахиад арай орооцохгүй л гүү тийм ч одоо мэдчихэж байгаа л гүү тийм ингээд аймар шаналаад хөөрхөн одоо ингээд яадаг чинь. Бас арай ч тийм. Бүжин бид хоёр буруу ойлголцоод тэгээд миний жоохон санаа зовоод байна л Энэ даа. бүр энэ хоёр утсаар хэрэлцсэн биз дээ. Тийм шүү дээ. Чи одоо буруу ойлголцоод ч гэсэн. Шумка шулам. Хөөе. Эмнэлэгт байгаа. Оо. Ээжийнх нь бие муудаа сахиж байгаа. Тэг мэдчихлээ ш ташгүй. Хөш. Хөөе. Өө ээ цаа чинь гараад ирлээ. Лондон паб гэдэг паб болсон юм байна. Байгааг нь үнэхээр мэдэхгүй Нөгөө нэг хүнсний нэгээр ингээ яг иргэдэж Тэгээд юу тавдугаар ингэж сургуулийн цаагуур булган тавьж иргэдэж шүү дээ. Ард руу. Ам алдсан Тэр болон. бас үзэхгүй байлаа. Тэнд чинь архитектор паб маб гэж байлаа. амны гар золчиж байгаа. Үгүй хэлээч. Хэлсэн бэ. За явах уу? Йоо ёо. Оо хэлсэнгүй юу? Энэ харин ийм зэвүүн хүүхэн байхгүй. What the fuck? Наадах та найзлахаа болиоч ямар тэнэг амьтан бэ? Ээжийнх нь би энэ муу байгаа гэж чат чинь тэнэг юм бах та. Ямар бэлээ шүү. Оо өөрөө үрээд ирдэг нэс. А өөрөө ярьж очиж ярья гэж утсан болов уу ганцаараа? Аа хүүхэнд чинь итгэлтгүй. За сүүлийн ганц боломж олгоцгоо энэ хүүхэнд. Тэ өөрийгөө засах боломж олгоцгоо. Хүн болгон боломж боломж олох хэрэгтэй. хэрэгтэй. Тий. Ийм хос хоёрыг салгах Би ингэж бодлоо. нүгэл шүү дээ. Би ингэж бодлоо. За. Нүхний үүднээс ер нь ингээд өөрийнх нь бас хайртай залуу штэ. Тэгэнгүүтээ хайртай залуугаа ингээд бас ямар хүнд өгөх гэж байна гэдгээ бас ингээд <laughs> бодсон юм шүү. Тэг ингээд яг ингээд бууж өгөхөөр яг worthy хүн үү гэдгийг бас ингээд харъя л гэж бодсон юм шиг байна. Энэ хүүхний хувьд бол зөв. За бас яах. Тийм. Тэгж л зүгтгий. Тэгээ яг тех хэрэгтэй хүн мөн үү? Тийм амьдралд нь оролцоод. Яг нь сайн найз нь байж байгаа дурлцгаар одоо бас хэцүү юм лөө. Мэдэхгүй би яагаад ингэ хүн болгоныг зөвтгөх гээд байд юм бол чи бол зүгээр шулам. Оо. За гэхдээ ер нь Засаарай. Засаарай. Чиний зөв штэ хүн болгон нөхцөл байдлаас шалтгаалаад ийм үйлдэлүүд хийж байгаа шүү дээ. Тэрнээс яг муу хүн бол биш. Муу хүн гэж байхгүй те. Зүгээр л ийм муу үйлдэл. Тухайн хүний шийдвэр л. Бас л нэг хайрынхаа төлөө л тэмцэж байгаа хүүхэн. Үнэн. Охин. А тэгээ хөөрхийн түрэл ирлээ шүү дээ. Туулаа хүү. Чи яагаад уцааж авахгүй? Хичээлээ Энэ Туулай хүүгийн бүх юм ягаа ягаан байгаа юм бол. Цагийн утас нь дуугараад байна. Ой ой. Би саяжингаас өмөрч өмөрч. Миний итгэлийг алдлаа. Оо энэ одоо үнсгэж ирсэн юм уу новш чи уур үргээд байгаа юм. Чи мөс юм уу? Яасан? Хүйтэн байна уу? Ямар гэж юм? Чамайг гэсэн хүн чиний хажууд байхад хаана байгаа мэдэгдэхгүй тэр охиноор яах юм бэ? Чи мэдчихэл байгаа шин. Чи ойлгохгүй. Тэгтээ хар даа. Кинон дээр болохоор ингээд эрэгтэй хүний ингээд эмэгтэй хүн ингээд одоо ингээд араас нь гүйгээд байхаар эмэгтэй нь аймар өрөвдөлтэй харагдаж байгаа. Тэгтээ ингээд. Уг нь бол энэ эмэгтэйгийн буруу штэ. Угаасаа өөрийг нь ингээд яадаг чи хор хутгаал ингээд заваараад яваад байгаад тэнгууд бодит амьдрал дээр энэ эмэгтэй шиг эрэгтэй хүмүүс аймар олон байдаг те. Яг үнэндээ. Тий. Бас тийм. Тэг ингээ өөрийгөө шахаал яваад байдаг. Би л ингээд ингэн тэг ингээд нэг юм байдлаар хор хутгасан шуламнаас илүү Гэхдээ бодит амьдрал эрэгтэй хүмүүс л байдаг гэж. Ингээ хор хутгах чинь гэж мэддэггүй тийм. Бас. Аа. Бид нар одоо кино үзэж байгаа болохоор л мэдж байгаа тий. Тийм. Би сайн мэдэхгүй ярьсан. Чам. Тулаа хүү ахын сормуус ямар гоё юм бэ? Харин тийм. Юу? Юу гэсэн үг вэ? Би юунд чи архи болж чамайг согтооход би утсаар ярьчихсан. Бүжинтэй. <gasps> Бүр архи холсон. Яг тэ та хоёрыг салгах гээд л энэ бүгдийг хийчихгүй юу да. Албаар тасалсан юм биш үү? Тийм биш. Бас арай ч хоёр бие нь тасрахгүй. Харин тийм би бас тэгж бодоод байсан. Яагаад тэгч үү гэж бодоод. Бүжи одоо ээжигээ сахиад эмнэлэгт байгаа. Яах гэж? Харин тийм яг яах гэж ингэж байгаа юм бэ? Би Яа би тухай олохгүй. Чамд хайртай. Бас өрөвдөхөд бас хэцүү юм а тий. Өрөвддөг гэсэн ч бас арай л хэтэрхий өрөвшгөлж. Үгүй гэхдээ ингээд бүх учрыг ойлгочлоо. Хайртай хүүхнийх нь ээж нь өвдчихлөө. Энэ ч одоо шууд явдаггүй юм уу? Хууль явахаар л газар. Харин тий. Гэхдээ яг тийм нөхцөлд орвол одоо яваад яах вэ гэж бодсон. Гэтэл энэ чинь хайртай хүнийх нь дотны хүн өвдсөн биш ядаж яаж байгаа хийж байгааг нь Чи өвчтөн. мэдэх. Гэхдээ чи ингээд зүгээр алга болчих шүү дээ. Чиний утсыг нэг хүүхэн аваад чиний утсыг ч авах. Буруу ойлгосон болохоор. Тийм. Чи болтуу да. Би эсвэл хэтэрхий өөрийгөө тайлбарладаг юм баха. Ер нь бол тэр буруу биш. Өөрийгөө тайлбарлах. Энэ аавын найз нь. Нөгөө нэг тэтгэлэг өгүүлэх гэдэг. Манай дуудаа хөөж мундаг юм болж тээ. Оо ёо явах гэж байгаа юм уу тэгээд одоо тэтгэлгээр бүр. Хамтарч ажилладаг Ричард Моррис гэх хүн. Richard, I told you about this guys. So, hello, my name is Richard. We received your request for assistance a short while ago, and after careful thought, we've decided to help you. We've talked to the hospital, and we've arranged for an operation. Юу гэдэг юм бол гэж. In my student days, I faced a similar situation, so I sympathize with you trying to help your friend Юу and his ээжд нь mother. туслая гэж Ээжийнх нь төлбөрийг төлүүлэх гэж After юм all, тий. health is so much less important than wealth. So let the operation be done. Эрүүл ах May everything turn out well. Эрүүл энхийн мянган жаргал. Гэхдээ аймар хөөрхөн ингээд бас найзныхаа буруу юм хийсэн ч гэсэн ингээд гиглэхгүй бас Нөхрийн эрүүл төлөөр үргэлжлүүлээд найзлаад шүү дээ засаж байгаа аймар хөөрхөн тий. За бас тийм ээ тий. Тийм тэгэхээр бас боломж өгсөн тий. Угаасаа тэгээ найзуудад чинь нэг алдахаар нь хаяна гэж байх ч тий. Би бол хаяна. Аа муухай. Хотлоо. Ээж ааваасаа ээж нь ямар хэцүү юм бэ? Хагалгаа хийхээс өөр арга байхгүй би чи мэдж байгаа үстэй. Хагалгаа хийхээс өмнө ар гэрийнхээс нь зөвшөөрөл авах шаардлагатай байдаг. Тэ чи зөвшөөрөлгүй яах вэ? Гэхдээ энэ үед одоо юу гэдэг юм жоохон байхад ингээл кино минон дээр аймар хагалгаа хийхээс өөр аргагүй хагалгаа л эцсийн найдвар гээл тий. Тэгэл тэр нь аймар хэцүү аймар үнэтэй гэдэг ойлголт өгсөн. Миний ээж ямар азтай. Би яг том болох хүртлээ хагалгаа болгон аймар хэцүү гэж боддог гэсэн. Би ч тэгж боддог шүү дээ. Хагалгаа болгон аймар үнэтэй. Аймар хэцүү. Амь өрссөн гэж боддог. Тэгсэн чинь яг хөө зүгээр жижиг хагалгаанууд бас байдаг л. Үнэ. Тийм. Нэг тийм хэцүү юм бол биш байна. Давдаг л шээт гэж. А3 нү А3 цаас гэх тэр. За хэцүү бол хүнд юм байна. Гэхдээ миний бодлоор бол эмч нар ингээд энэ бол маш хүнд энэ тэр гээд байхаар хүмүүс улам сэтгэлээр өмчт юм санагддаг шүү дээ. Харин тий. Тэгэхгүй ингээд одоо хүмүүс тохиолддог юм аа, энэ бол байдаг юм аа, давдаг юм аа гэж хэлбэл арай дээр. Тэгж хэлэх тусмаа хүн улам их айдаг яг хагалгаанд орох. Харин тий. Хүнийх нь зүйлс юм хэцүү болдог. Айлгалтай юм. Ар гэрийнхэнд нь бол хэцүү хэлж болох. Эрсдэлээ бодоол. Яг эрсдэлээ гэхдээ бол 99% давдаг гэвэл би бол давчих юм байл гэж бодоод. Тийм. Би 99% гэлээ. Би очихгүй. Үнэ. Тэр намайг ойлгох. Эсвэл очсон нь дээр шүү дээ ер нь бол. Юу гэсэн үг вэ? Эрэгтэй хүмүүс гэхдээ ингээд аймар ингээд ерөөсөө бид нар шиг боддоггүй юм шиг байна тийм ингээд. Тийм шүү дээ. Тархи нь өөрөөр ажиллана. Тийм. Тэгэх ёстой байх, ингэх ёстой байх гэж л боддог шүү бид нар тий. Дараа нь очиход залгаад ингээд хэлээд ярьсан бол ойлгох байсан болов уу бүжээ. Ёстой хэлж мэддэг. Яг мэдээж ганцаараа сууж байгаа юм чинь очиод уг нь хань бол зүгээр. Харин тий. Гэхдээ бас ойлголцож чадахгүй бол ээж хайчвар энэ бас юу л гэж боддог. Яасан бэ? Ээжийг нь 100 жил гар дээр өргөж яваарай. Яа, ямар гоё юм. Би ойлгох. Би одоо сүүлд киноны төгсгөл болгон дээр л уйлдаг болсон. Ойрд бүр. Улаал болсон. Тэгээ ялангуяа ингээд нөгөө нэг эцэг эхээс сэдэв ороод ирэхээр айгүй тэгдэг те ойрхон орж ирээд байдаг. За бүр шинэ жил болтол яваадахлаа. Дугаа. Ерөөсөө хавар болж исэн. Үгүй сая үгүй ер нь ингээд хагалгаа ингээд амжилттай давсны дараа ингээд яаж юм зин ганц залгachий гэж боддоггүй мах та тий. Харин тэгэл эмч мэмчээс нь сонс бодож байгаа юм. Өө ганцаараа яваад. Аймар сонин ингээд амьдралтайгаа эвлэрээд амьдарчлаа тий энэ тулаагүй бүр. Ингэж нэг юм найзуудтаараа шинэ жил хийж үзэх гэсэн. Хаус. Өө ахын үс бүр Үгүй яана зураг болчихсон. Кампилах ирж шүү дээ. Ах ямар хэцүү юм бэ? Ах одоо өөр найз хүн. Манай аав уулагш. Яа, гэхдээ самбал ахын хаус юм байна тий. Тийм л юм байна л та угаасаа. Ах дандаа нэг төлөвлөөгүй цагт ирж идэг нэс тий. Тий. Сюрприз гэдээ ороод ирж байгаа. Ой, миний хүүхдүүд нааш. Юм буулга. Чи. Яа. Ялаа юм ааш. Энэ ороод ирсэн байна. Ээж нь урд нь сууж шин. Тийм ээ. Тэгээд энэ нөгөөний найз нь ярьсаар байгаад аваад ирсэн юм шүү дээ. Тийм байна. Тийм байна тий. Тэр бол тийм хэмжээний хариуцлага хүлээх хэрэгтэй. Яаж хорох вэ? Үнэ үнэ. Тэр ах ч гэсэн машинаар авчрах хэрэгтэй. Дунд нь бас сүлсэн шүү. Сайн байна уу? Тэ хөргөгөө. За юм зөө. Гэтэ яг хөргөгөө. Яг гэтэ ингээд хөрүүн хүү тэр тусан ч бас давгүй аартай тийм тий. Тийм ээ. Манай туулаа хүүг бол зүгээр ингээд зүгээр ингэж ирсэн шүү дээ тий. Найзууд дээр оч гинэ юу хий. Оо сайн уу өгшөө. Чи яаж бүжиг авчирв? Аа нэг хөргөнтэй л болж байгаа юм шиг л байна та. Үу хэлээгүй байгаа юм ааш. Мянган жилийн өмнө. Эмэгтэй хүн чинь эмэгтэй хүндээ нууцаа ярьдаг л байхгүй юу? Ярьдаг л байхгүй юу? Бас тийм ээ тий. Уруул буудаад аймар хөөрхөн болсон байж залуусаа. Удаан хүлээсэн үү? Удаан. Зөндөө удаан хүлээсэн. Одоо саяны төгсгөлийг харсан чинь гэхдээ туулай хөө ингээд өөрөө ингээд тайлбарлаад хэрвээ ингээд ирсэн болвол хөгжим бол ойлгох л байсан байх. Тэгээ удаа хүлээсэн үү энэ тэр гээд байгааг бодоход. Тийм тий. Юу захиалах вэ? Өөрөө бас ингээд туулай хөө хүлээж байсан байхгүй тий. Тийм. So Туулай өөрийнхөө аргаар явах гэж шүү дээ. Одоо өөрийнх нь хунгийн нүд бүтээгээ учраас одоо сүү энэ гэхдээ гоё тоглосон гэдээ ойлаа. Тэр чи кино ерөөсөө чад тгийг болохоор энэ бүр жалжхан чи бас. Шууд ингээл машины хавар нэг л ядарга. Шууд машины арын хаалга онгойлгоол ингээл аймар хөөрхөн ингээл нүүр мөрөө бүтц ингээл глосс млосс дүрхтэй ингээл гарч ирсэн. Чи намайг удаан хүлээсэн үү? Ихчээ би ч таныг удаан хүлээлээ. Тэгэл бүгдээрээ хүлээлээ. Тийм тэгэл тэгснэ нөгөө талаас нь удаан хүлээлээ. Зөндөө аль тэр хэсгийг харъя та. Дахиад үзээд хүү тэрээсээ. За за за. Йоо, ятгад аймар хөөрхөн. Сайн байна уу? Сайн сайн. Энэ хэсэгт аймар гэгээлэг юм а тэ новш гэж. Ийм гоё кино одоо хийгдсэн тийм. Ийм гоё юм. Ингээл найзуудтайгаа хүргэн аав гэж. Хадам хадам аавтайгаа ингээл шинэ жил гаргаж өгөх тийм. Гал гал. Оо сайн уу өгшөө. Чи яаж бүжиг авч ирэв? Аа нэг хүргэнтэй л болж байгаа юм шиг л байна. Хүргэнтэй л болж байгаа шиг байна та. Эмэгтэй хүн чинь эмэгтэй хүндээ нууцаа ярьдаг л байхгүй юу? Би тийч чадахгүй нэ. Одоо Чи намайг удаан хүлээсэн үү? Удаан. Зөндөө удаан хүлээсэн. Яа. Хүлээж хүлээж аал үнсэлцлээ дээ. Яа. Гоё шүү, гоё шүү. Би яг сахт гэтээ ингээд тоглолт хийвэл те би тэд бүр солиорох байх те. Би аал зүгээр анх нөгөө эхний игнэр би хэзээ ч концерт үздэггүй байхгүй юу ер нь бол. Аа Аймар айгаад байдаг тийм. Гэтэ ингээд юунаас нь урагшаа шахаж болоо. Ер нь ингээд хүний гар хүлэн дээр гიშгэ шиг нэг аймар аймар болоод идэв шүү дээ. Тэг хүн амьтны хэлэл хэрүүл зодон бол. Тэрнээс аймар айдаг болохоор үздэггүй. Гэтэ би экс ахыг бол би нээрээ үхчихсэн ч бол үзэх л байх. За энэ арай бас арай урт болчлоо. За тийм ээ одоо дуусгая. Таслая. Оо за. Дараагийн удаа бас ингээд хэдүүлээ хамт гоё. Тэ хоёр дахь ангийг үзэж хичээлж цгаая. Тэгээд чандагануудыг харцгаая. Бас хулыг чи гоо үзэсгэлэн гайхацгаая.